За цагийн Эрдэнэ Баатаруд сур сурчлагаараа бид шинжилгээ ухааны салбарын шин нээлтээс эрдэмтнийг мөн онцолж байна. Залуу судлаач Эдэр Хангай 2000 гаруй жилийн тэртех нүүдэлчний улс төрийн төв хүннүгийн нийслэл Луут хотын төрийг илрүүлсэн талаарх мэдээлэл өнгөрч байгаа оны хамгийн их анхаарал татсан сэдэв байсан юм а. Тэнгэрийн хүү Шаниу гэсэн бичигтэй шавар барыг анх олсноор хүннүгийн хаан Шаниугийн ордон мөн болохыг тогтоож Монголын төдийгүй дэлхийн олон орны эрдэмтдийн удаан хугацааны эрэл хайгуулын явцыг тайллаа. Энэ жил одоо төрхийн ордны хашааны мөлхийг болсон. Байгууламжийн хувьд бол бас нэлээд том байна л та. Харьцангуй том байна. Нийт хот байсан одоо баталгаа гэж хэлж болно гэж өнөөдөр олон эрдэмтэд хэлж байна. Энэ судалгааны ажлыг бол гүнзгийрүүлж хийх ёстой. Хамгийн гэдэг нь олдуурууд бол одоо Монголоос улам их гарах нь одоо зайлшгүй. Энэ даагад үлдээх гэж. Одоо бид нар яг юм нэг том өнөө үзүүр дээр сатгаа бариад авлаа. Тэр улс маань энэ чэмэл үйлсэн байна. Дэлхийд данслуулах. За Монголын үндэсний олон нийтийн телевиз Архангай аймгийн Үлзий цум руу 2 удаа томилтоор ажиллаж Луут хотын тухайн газар нутагт нь сурвалжлах хийж байсан. Энэ удаад цагийн үрдийн баатарууд сэдвэр тантай дахин уулзж байна. Өнгөрсөн 5-6 сарын хугацаанд ер нь ямар шинэ мэдээллүүд өөрчлөлтүүд гарав? За та бүхэндээ маш их баярлалаа. 50800 гаруй одоо барилгын дээврийн варны хахарханууд бол илэрч олдсон. За өнөөдөр одоо тэр олдруудаа бол эвлүүлээд наагаад ингээд яг өчөктрийн байдлаар одоо бид хэдийн судалгаалаг дууслаа. За тэгээд тэр 50800 гаруй барилгын материал байна. Өнөөдөр нэг 140 гаруй одоо бодит олдор болж харсна одоо таагүй харж байна. Энэ бүгд одоо эвлсэн байгаа. Энэ ажил маань бол маш том нээлт болох үс зүйл. Яагаад гэх юм бол хүннүг үед холбогдож байгаа энэ бичиг үсгийн дурсгал. Өмнө нь одоо ямар ч бичиг үсгийн дурсгал бол олдож байгаагүй. Одоо энэ бол одоо Монгол төрөлхөө бол ихэд анх цорын ганц суур хаанч байхгүй одоо юм л одоо дэлхийд байна. Дэлхийд ганц байна. Дэлхийд ганц байна. Одоо хамгийн эртний дурсгалт хотынхын төрийг нь илрүүлж оллоо гэсэн үг. Одоо хожим хар хорны хүртэл орхны хөндөд төвлөрүүлж энд байрсан тийм ээ байгуулсан энэ явдал хүртэл өөрсдийн өвөг дээдс хүннүүчүүдтэйгээ холбогдох болов. 2010 оноос хойш л одоо энэ хүннүүгийн улс төрийн төвийг одоо олж илрүүлэхин судалгааг үл эхлүүлсэн л те. Тэгэл тэр цагаас хойш тасралтгүй байсан. Яг тэр нэг хүннүү булсны гол төвлөрөл нь одоо тэр тамирын голын өндөгөр маш их байсан. Хамгийн олон одоо энэ 11 хот суурны үлдэгдэл одоо бид хэдийн өнөөдрийг яриад байгаа энэ Луут хотыг тойроод яг энэ орхон тамир одоо энэ хойдлт бол энэ сайхны довд ирсгээд энэ газруудад бол хамгийн олон бас байж байгаа. Тэгэхээр энэ өөрөө түүхэн баримтаараа энэ тухайн үеийн хүмүүсийн үлдээсэн одоо түүх соёлын дурсгалаараа олон талаасаа ингэж батлагдаж харагдаж байгаа маа. Энэ хот ч өөр төв зумаас 1 км цайтай л байсан хот байхгүй. А тэгтэл энийг хин ч олоог өнөөдөр хөрсөн. Тэгээд яг го тэр одоо бүр мухар сүсгээр бодох вэл яг одоо энд хувь тохиол байсан юм болоо. Эсвэл нэг олох хэвээр хүмүүс хэлдэгэл олох хэвээр өндөл олцсон бах та. Яг тэр хажуугаар нь манай энэ археологчд яг энэ хажуугаар нь би зөндөөл явсан даа гэсэн хүмүүс болсон байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг ингээд олоод үзчих чадаагүй. Бас эдрийг юм азл юм да тийм ээ. Ер нь бол одоо хараад байгаад одоо хүний одоо сонигдсан бол хүүхэд насанд нь байж гал тэгэл том болохоор алга болчдөг. А тэгвэл багш бол одоо оноо гүрт одоо метршгүй юм сонигдж цантай хөдөлмөрч энэ зангийнхаа одоо юугаар бол энэ хотыг бол илрүүлэн олсон гэж би бол дотроо хувьдаа боддог. Багштай хамтраа бид нэр ганцхан энэ хот гэлтгүй маш олон энэ нэг түүхэнд холбогдох ач холбогдолтой нээлт хийгээд маш олон судалгаанд оролцож явлаа. Энэ зөвхөн бид ямар цалин хөсгөө хинж цалин аваагүй зөвхөн тэнд очиж адаглал наадмынхаа амралтаар очиж бид нар туслаад буцаал одоо явж байгаа юм хүмүүс маш олон байна. Багш бол юу адаглалтай одоо бид нар ч гэсэн байнга хэлж яддаг. Ямар нэгэн судалгаанд явахдаа заавал өөр газруудыг заавал үздэг. А энэ уулын цан одоо юу вэ? Эний цан юм байж магадгүй гэл. Ингээл очиход үзэхэд бас яахрахгүй байж л үүдэг. Магадгүй одоо юу гэдэг ахаа нөгөө хэдэн залуучуудтайгаа бид нар ярьж байгаа та бензиний мөнгө ч юм уу, хоол мөнгө олоо ч юм уу. Ямар нэгэн байдлаар энийг бол орхихгүй тодорхой. Эдэр Хангай маань бол хөдөөгөр гээд Монголын төвхийн судалгааг маш тийм нарийн хийх зорилготой. Энийг магадгүй хятадууд олсон бол юу гэж тайлах вэ? Манай уур төршийн хөтөрч одоо нэг нүүдэлчд бол одоо манайх одоо энэ газар нутаг манайх гээл те. Одоо маш ихэр одоо 20-р зууны эхэнд бол одоо манайхыг одоо авахгүй бол маш их одоо тийм тэмцэл явагч байсан. Монгол улсын үндэсний аюулгүй байдалтай, мэрэг ашигтай холбоотой энэ үндэсний одоо гарал үүсэлтэй холбоотой ажил дээр монголчууд мөнгөгүй гэсэн хамаг өөрсдөө энийг үржлүүлэх нь чухал юм а гэдэг үндсэн дээрс тэг гадны санал алт тавьсан хүмүүстэй амьдарч ажиллаад анхнаасаа л нөгөө монгол хүн өөрсдөө судлах хэрэгтэй байсан гэсэн зорилго дээр тодгуурлаж исэн. Одоо бид нар ямар агуу түүхтэй, ямар хүчрэг, ямар одоо гайхалтай ард хүн байсан юм а гэдгийг харах том маш том одоо тийм одоо мессеж юм уу
За тэгээ мэдээж миний ганц барьж байгаа зүйл бол угаасаа монголчууд өөрсдөө өөрсдөө бичих юм байна л гэдэг л ганц үзэл баг. Тэнгэрийн хүүгийн лоот хот